За бүгдээ сайн уу. Намайг бол Оюун Сэрэн гэдэг. Зарим нь таних байх. Сүүлийн 2 жилээр ерөнхийдөө ванкой буюу крипто валютын бизнес руу нэлээд төлөвлөгөө анхаарлаа хандуулж ажиллаж байгаа. За ерөнхийдөө бол ванкой заастаа хүмүүс бол хэвш намайг таних байгаа. Сүүлийн үеийн нөгөө худалдааны платформын тухай би бас нэлээд ярьж байгаа. За гэтэл бол бидний дараагийн том алхам хүлээж байгаа том шалтгаан бол яалтчгүй арилжааны бирж байгаа тийм бирж ажилладаг. Хүн болгон бол биржийг хүлээж байгаа хизээ бирж дээр гарах вэ? Хизээ биржээ дагаа мөртлөөсөө яг тэр биржийн ажлыг бол сайн мэдэхгүй байгаа. Гэхдээ хүн мэдэх албагүй бид нар бол ингээд яг зэрэгтэй сураад явж байгаа. Тэгэхээр зэрэг бид нар крипто валютын ертөнц рүү нэгэнт хүл тавьсан л бол суралцгаа зур аргагүй ийм байдал төрсөн байна. За тэгэхээр зэрэг юу яа сая энэ биржийн тухай ерөнхийдөө бирж олон бирж яаж ажилладаг вэ? Крипто валютын тухай ойлголтыг бол төсөнд өрөх боломж байгаа хоёроос бүрдчихлээ. За тэгэнгүүт зэрэг би бол юу танилцуулж байгаа вэ гэвэл smart trade solution буюу арбитражны бирж гэж сүүлд яригдж байгаа. Нөгөө бирж хоорондын олон биржүүдийн арилжааг нэг програм дээр хийх боломжтой болсон ийм софтвер буюу програм хангамжийг танилцуулж байна. За тэгээд та нар анхааралтай сонсороо тэгээд ойлгохгүй зүйлээ асууад яваарай. За Smart Trade Solution гэдэг компани бол ерөнхийдөө Швейцар, Германы хамтарсан юм компани юм байлээ. За тэгэхээр зэрэг ер нь биржийн арилжаа гэдэг маань бол ямар зүйл байдаг вэ гэхээр ер нь яг энэ зурган дээр байгаа шиг ийм зүйл байдаг байна. Тэгээ өсөлт уналт бидний нөгөө койны өсөлт уналт тийм ээ. Хямдхан байх үед нь аваад үнэтэй үед нь зараад хоорондын ашгийг бол бид нар авах хэрэгтэй. Угаас ингэж бодож анханасаа ванкойн хөрөнгө оруулалт хийсэн бид нар тийм анх. Гэтэл бол компани маань ардаа маш том төсөлтэй байсан учраас ингээд үргэлжлээд явж байгаа. За тийм болохоор бид нар энэ талбарыг зайлшгүй сурахаас аргагүй болсон. За тэгвэл биржийн тухайг бол бас түрүү ярьчихсан тийм Binance тэгээд Bittrex, Coinbase гэдэг ийм биржүүд байгаа. Шинэ тэр Bittrex биржийн дэмжиж байгаа шинэ бирж бол жагаахан хилээд байгаа юм хийсэн хэцүүхэн нэртэй биржээс байгаа. Гэтэ бид нар энийг хэл сурах бодохгүй. Яг энэ нас аяга алдартай бирж болох гэж найдаж байгаа. За тэгэхээр энэ олон биржүүд маань яаж ажилладаг вэ гэхээр ингэж л ажилладаг. Бид нар ер нь бол бирж дээр ажилладаг хүмүүсийг бол трейдер буюу арилжаач гэж нэрлэдэг тийм. Гэтэл хүн бүхэн бол арилжаач биш байгаа шүү дээ. Хүн бүхэн трейдер биш. Хүн бүхэн энийг ойлгож чадахгүй бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгвэл трейдер буюу арилжаач хүн гэдэг бол яг ийм хүнийг хэлдэг. За энэ хүн бол яг үгээр маш олон дэлгэц тавьчаа сууж байгаа тийм ээ. Та нар анзаарсан бол жишээлх юм бол эхний дэлгэц дээр Binance биржийг нээгээд ч юм уу тийм хоёр дахь дээр нь Coinbase за тэгээ Bittrex гэх юм уу ингээ биржүүдийг нээгээд энэ дээрээсээ бид нар ашиг алдагчаа тооцоо гаргаад дүр шинжилгээгээ хийгээд ингээд ашиг авах ёстой юм байна. Уг нь бол биржтэй. Тэгвэл бид нар бол жишээлх юм бол ванкойн удахгүй бирж дээр гарна гэж ярьж байгаа тийм ээ. Хүлээж байгаа магадгүй гарна. Бас ялгаагүй ванкойн заасандаас өөрийн бирж дээр гарах байх. Эхлээд бол мэдээж аль компани өөрийн биржийг төрүүлж нээх сонирхолтой байдаг тийм ээ. Тэгжээ тэр компани үнцэн өсөн тэгжээ тэр компани токен coin буюу крипто валют тодорхой хэмжээгээр өсөж тогтвортой өсөж явах ийм боломж байгаа. Тэгвэл ванкойн зоосон магадгүй крипто валют учраас крипто валютаагаад арилжаанд орно тийм биткойн, эфириум тухайд аль ашигтай coin байгаа ингээд бирж арилжаанд орно л та. Тэгвэл бид нар үүнийг бол арилжаалах эхний арилжаанд ямар ч ойлголт бол одоохондоо байхгүй байгаа. Гэхдээ бид нар сурах ёстой тийм ээ. За тэр хүн бүхэн арилжаач юм болно гэсэн үг байна шүү дээ. Баг багаар ядаж сураад ингээд энийгээ ойлгочих юм бол бүр өчиргүй ингээд арилжаа болоод ашиг олоод байхгүй ч гэсэн ядаж хүн дээр очиод арилжаагаа хийлгэхдээ хажууд нь хараагүй наад чинь сая тэгсэн шүү дээ. Сая ийм байсан шүү дээ. Өчиг энийг ингэчлээш тэгээд ингээд нэг анхан шатны мэдлэгтэй арилж болох хэрэгтэй юм лээ. За тэгэхээр зэрэг энэ бол маш алдартай том арилжаачин хүн байдаг тэр Монголын юм билээ. За ер нь бол ийм их арилжаа байгаа. За тэгвэл энэ арилжаануудыг саяны олон дэлгэц байгаа шүү дээ. Тэр олон биржүүдийг нэг платформ буюу нэг софтвер програм хангамж гэсэн нэг өсөндөө нэг сайтнаас бид нар удирдах юм боломжийг олгосон байгаа нэг шинэ компани. За тэр Smart Trade буюу ухаалаг арилжааны талбар гэсэн үг байна шүү дээ. За энэ сайт маань ямар учиртай ямар давуу талтай вэ гэвэл бид нар энэ сайтыг
эзэмшээд сурж авснараа одоо саяны олон ширхэг одоо биржүүдийг өчнөө олон дэлгэц тавиад ингээд суугаад авах шаардлагагүй шүү дээ. Тэн дээр зөвхөн бид нар анхан шатныхаа арилжааны мэдлэгийг авчих юм бол энэ сайт дээрээ одоо 7 одоо та хэдэн биржээс ашиг олох хүсэж байгаа гэдэг биржүүдээ ингээд жагсаахад биччихнэ. Ялтаа ингээд сонгочихно шүү дээ. Одоо Binance, Coinbase ч юм уу те Coinbase энтергээд Bittrex биржээс бид одоо үнийн зөрүүн дээрээс ашиг олно гэдгээд одоо сонголоо гэж бодож. Жишээлх юм бол Binance бирж дээр одоо биткойн аж 5200 тань байлаа гэж бодоход Coinbase дээр 5230 ч юм уу те $5250. Бас арай нэг өөр бирж дээр одоо хэд байдгийг $5300 ч байдаг юм уу. Энэ бүхнийг бид нар ингээд нэг бүрчлэн ороод хянаадах боломжгүй шүү дээ. Тэгвэл тэгээд тийм цаг хугацаач байхгүй тэрийг хянаад дүн шинжилгээ хийж идэг тийм боловсрол одоохондоо биднэрт байхгүй байгаа. Тэгэхээр зэрэг тэр биржүүдэд жагсааж бичээд хажуу талд нь одоо энэ софтверыг би яг одоохондоо бодлож авч чадаагүй байгаа болохоор ингээд нарийн сайн ингээд дотор нь орж ирэх чадахгүй юм л да. Тэгэхээр зэрэг яг би харсан байхгүй яг яаж ажиллаж байгаа процесс нь өөрөө харсан байгаа. Тэгээд нөгөө талд нь болохоор зэрэг нөгөө бид нар одоо хэдэн криптоо гэдэг хооронд нь арилжаалах юм тий. Одоо танд ганцхан биткойн байлаа гэж бодъё л доо. Тэгвэл биткойноо хэдэн одоо валютуудтай ингэж хооронд нь ингэж одоо хослуулж арилжаалах юм бэ гэдгийг сонгочин гэсэн бас ингэ сонгочин. Ерөөсөө их амар ажиллагаа илүү амар болж байгаа гэсэн үг байхгүй тий. Та одоо ерөөсөө ингэж арилжааны бирж хийж байгаа ингэж одоо арилжаа дундаас ашиг олж байгаа ингээд өдөр бүр дэлгэцэн ширтээд бид нар ингэж өдөржингөө дэлгэцэн ширтээд за энийг нэг ийм үрдэгтэн зарчих юм бол энэ хоорондыг ийм ашиг унах юм байна гэдэг хүлээгээ суугаад авах шаардлага болж байгаа гэсэн үг байхгүй юу? Та тэр 7 байна уу одоо хэдэн биржээ сонгочихно. Хажуу талд нь хэдэн одоо койны хослол байна. Тэгэхээр одоо биткойн, этериум ч юм уу, биткойн одоо юу ч гэдэг тийм ингээд койнуудаа сонгочихно шүү дээ. За ингээд сонгочихно. За тэгээ энэ дээр та яаж одоо үнэ ол мэдээч хэрэг бас ингээд сонгоод бичих юм тийм. Тэгэхээр бид нар анхан шатны арилжааны одоо мэдлэгийг заашгүй олж авах хэрэгтэй болж байгаа. За ингээд сонгоод яваад өгөн та одоо өөрөө амраад одоо унтаад сайхан гадуур дугаалаа явж байгаа хоогоор энэ одоо арилжаа маань энэ софтвер бидний одоо худалдааны өөрийн хувийн платформ баггүй юу? Энэ хувийн програм маань бидний одоо арилжааг хийгээд таны одоо e-wallet буюу одоо электронны төрөвчрүүч ашигыг бол ингээд одоо шийднэ. Ийм байгаа. За нөгөө талаараа зэрэг би энэ smart trade буюу нухайлаг платформыг яагаад сонгосон бэ гэхээр одоо би сонгоцсон явж байна л да. Ер нь бол яагаад гэвэл бид нар хүсээгүй энэ зүгээр алхаж байгаа байхгүй. Одоо жишээлх юм бол банкоин гэдэг маш том одоо бүр маш том бааз энэ одоо бүх хүмүүс одоо банкоин зоосон эзэмшиж гадаад дотоод бүгд одоо exchange хүлээж ин тий одоо хизээ бирж дээр гарахгүй хизээ мөнгө олохгүй гэдэг байгаа байхгүй. Ер нь бол гэтэл банкоин гэдэг зоос чи өөрөө крипто байлууд байгаа тий өөрөө нэг төрлийн крипто. Гэтэл крипто байлууд дэлхийд дээр 2-оос одоо бараг 2000-аас авсан крипто байлууд дээ шүү дээ. Бид нар одоо тэр OneCoin буюу одоо биткойн ч ямар нэгэн coin эзэмшдэг бол тэрийг өрн цаас мөнгө болгох тал дээр ерөөсөө одоо тэр бодлыг энэ толгоноос ордоос авч хаях хэрэгтэй болчиход байгаа байхгүй. Яагаад гэвэл компани болгон өөрийн coin-ыг гаргачна одоо. За магадгүй би одоо нөгөө ингээд манайх бол хэвлэх үйлдвэртэй байсан л да. Одоо компьютерийн үйлчлэгээ ингээд ийм үйлдвэр жижиг үйлдвэртэй байсан байхгүй юу. Тэр үйлдвэрийнхаа үйл ажиллагааг би дэмжиж явуулахын тулд төлбөрийн хэрэгсээ би койноор хийж байгаа байхгүй. Одоо ер нь бол ингээд ийм болж байна ирээдүйн маань. Тэгэхээр бид нар магадгүй бидний хэрэглэж байгаа энэ цаасан мөнгө маань ер нь бол хэсэг хугацааны дараа музейд тавигдах тийм ээ үзүүр болох байгаа. Яагаад гэвэл одоо бидний сонгож байгаа бүх компаниуд ер нь харьцаж байгаа компаниуд заавал ардаа нэг токентэй, заавал ардаа нэг coinтэй тэр компани өөрийнх нь төлбөрийн хэрэгсэл болоод байгаа байхгүй юу? Ийм чухал ирээдүйн алхаж байна. Тэгэхээр зэрэг энэ арилжааны энэ бирж буюу одоо энэ бизнес бол бид нар зайлшгүй одоо тийш алхаж орж байгаамаа. За тэгэхээр зэрэг биткойн гэж ярьж байна тийм магадгүй би яг үнийг хэлгээд одоо би харамсч явдаг л да. Яагаад гэвэл 2 жилийн өмнө би OneCoin зоос ингэж ярьжсэн шүү дээ. Бид нар бүгдээрээ OneCoin-ыг ярьжсэн тийм. OneCoin бол ийм, OneCoin ийм гэдээсэн мөртлөөсөө давхар биткойн ингэж өсөж исэн ийм амжилттай хамгийн анхны крипто айлууд гэдэг биткойны давхар яриад исэн мөртлөө өөрөө нэг ширхэгч нэг бүтэн биткойн бол өнөөдөр зогсож байгаа байхгүй юу? Ер нь бол тийм ээ. Тэнгүүд зэрэг одоо яг ингээд би яагаад би тэр үеэр биткойн $750 авахт нэг 2 ширхэг ч юм уу нэг ширхэг аваагүй юм бэ? Гэтэл бид нар OneCoin руу хэдэн 10,000 евроор одоо coin авч исэн мөртлөөсөө яагаад нэг 2 бүгд биткойн авчаагүй юм те? Би бол одоо яг тийж бодож харамсаж байгаа. Ер нь бол азар гэж одоо хайшиж биткойны хайш бол одоо жоохон уналттай байгаа.
энэ үед нь бид нар ямар нэгэн хэмжээгээр багаар ч юм уу олборлоод авах хэрэгтэй юм байна гэдгийг би бол эмчлээс ойлгож байгаа байхгүй айгүй оройтож ойлгосон. За яагаад вэ гэхээр бидний төрөвчөнд ер нь ингээд олон төрлийн валютууд явдаг тий одоо гадшаа дотшоо явж байгаа хүмүүс бол мэдж байгаа шүү дээ. Одоо бид нар юан гэдэг заримдаа нэг доллар, 10 доллар, 20 доллар ч юм уу ингээ яваад үрж амжаагүй ирсэн өөр улсын валютууд байдаг тий. Гэтэл яг түүнтэй адилхан бидний электрон төрөвч буюу одоо бид нар энэ цахим хэлбэрлэлд шилжиж байгаа үед мөн ялгаагүй ядаж гарын 5% багтах койныг бас эзэмшсэн байх нь чухал юм байна гэж ойлгосон. Тэгэхээр бид нар бол OneCoin бол маш их байгаа. За OneCoin бол одоо бидний одоо нөгөө үндсэн худалдаж авсан одоо олборлолтын үед хямдхан байхад нь худалдаад авчихсан ийм coin байгаа. Энэ бол угаасаа бидний үнэт өргөх юм ээ. Үүнтэй адилхан биткойн ч юм уу одоо Ethereum өдөр бол маш хямдхан байна шүү дээ. Эднээсээ бид нар бас бүгд бүхлээр нь худалдаж авч чадахгүй ч гэсэндээ одоо баг-багаар нь туслаар ингэж цуглуулах ийм боломжийг бол бас энэ smart trade гэдэг энэ софтвер олгож байгаа байхгүй юу? Одоо энэ програм өөрөө. За тэгэхээр зэрэг бид нар одоо бас их хэмжээний мөнгө OneCoin-ээр хийсэн байгаа л да. Яг миний тухайд гэхэд одоо яг ингээд өнөөдөр бас OneCoin-ийн биржийг хүлээгээд хүмүүстэйгээ адилхан байж тань. Гэхдээ одоо бид нар тэгээд зүгээр суугаад байгаас хэрэггүй байна. Яг ч гэсэн дараа чинь ямар шинэ боломжууд байна гэдэг ингээ хайгаад үзэхэд бол яалтчгүй бидний амьдралд орж ирж байгаа ийм цоошин програм одоо орж ирж байна. Энийг бол бид нар судалгаа зур аргагүй байна. Давхар одоо бид нарт маш их хэрэгтэй байна гэж ойлгосон. За тэгээд энэ smart trade coin гэсэн байгаа. Ялгаагүй энэ нэг арбитражны бирж буюу энэ одоо бүх бирж ажлыг зохицуулдаг энэ арилжааны бирж маань өөрөө одоо бас яг ардаа бас coinтай smart trade coin нэг нь ухаалаг арилжааны coin гэсэн. Тэгэнгүүт чинь саяхнаас одоо нэг хэдэн сарын өмнөөс юу зарлж байгаа ICO зарлж байгаа байхгүй юу? ICO гэдэг маань бол өөрийн бүтээгдэхүүнийг тийм ээ олон нийтэд одоо танилцуулах одоо ийм ажил шүү дээ. Тэгэхээр зэрэг ICO зарсан бас токен одоо нийтэд ингэ зарж байгаа токен худалдаалж байгаа гэсэн. За тэгэхээр токен маань бол энэ smart trade токены coin-ы одоо бидний OneCoin-аас ялгах онцлог гэвэл одоогийн байдлаар lab token буюу энэ lab token-ы биржээр ингээ байрлаж байгаа. Одоогийн энэ байгаа энэ дээр анилаа ингээ тэрээд smart trade coin гэдэг ингээ байрлсан байж байгаа байхгүй юу? Эндээс бол бид нар одоохондоо худалдаж авч болно гэсэн. Гэхдээ эндээс худалдаж авах нь smart trade token-ыг цуглуулахаас арай үнэтэй байгаа. Тэгэхээр зэрэг компани биднэрт ямар боломжийг олгож ийнэ гэхээр ингээд маш олон компани судлаад явж байгаа юм л да бид нар бас мэдж байна те. Өнөөдөр дэлхийд дээр хамгийн номер 1 одоо борлуулалтын маркетинг бол угаасаа л нөгөө нэг network маркетинг болсон шүү дээ. Интернетийн сүлжээг ашиглаж олон улсад одоо inviting link буюу урилгын линкээр ингэж одоо задардаг те тардаг ийм систем рүү шилжчихсэн байна. Одоо ерөөсөө ганцхан OneCoin ч гэлгүй, Bitcoin ч гэлгүй бүх төрлийн coinуудад ийм замаар задарч байна. Тэхийн амьтгаа та нар одоо мэдж байгаа шүү дээ. PayPal-ийг төлбөрийн хэрэгслээ тий. PayPal-ийг одоо интернетийн дундын гуйлагчийн компани хүртэл одоо inviting link буюу урилгын линкээр ингэж хүмүүстэй линкээр тарааж байна. Тийм болохоор бид нар ямар нэгэн одоо урилтын одоо тийм линк, реферал линкээр бүрхүүлэхтэй бол санаа зовх зүйлгүй. Энэний ард бол ямар нэгэн урамшуулал байгаа болоод тэр одоо линкийг тарааж байгаа байхгүй юу? Тэгэхээр зэрэг smart trade token smart trade coin маань бол биднэрт ямар боломжийг олгож байгаа вэ гэвэл одоо 10 дугаар сарын 15-нд ICO маань ингээд дууснаа. Энэ компани ICO дуусгаад байна шүү дээ. Дуусаад нөгөө нэг софтвер маань бол одоо ажиллаж байгаа. Алин эдийн хүмүүс худалдаж аваад ингээд ажиллаж байна. Тэр ICO маань дууснаа. Тэр үед мэдээж хэрэг бид нар нөгөө токеныг хямд үнээр худалдаж авах боломжгүй болчихж байгаа юм билээ. Хоёрдугаар нь гэж хэлэхэд бид нар тэр smart trade token-ыг худалдаж авснараа нөгөө софтвер буюу одоо яриад байгаа энэ бүх арилжааг хийдэг энэ програм хангамжийг цуглуулсан токенороо бас худалдаж авах боломжтой байгаа. Бас нэг ийм давуу талтай. За нөгөө төгөр гэвэл компани биднэрт маш том боломжийг олгож байгаа. Энэ боломж нь бол бид нар одоо network маркетингаар нь одоо ажиллаад хүмүүст урилгын линкүүдээ өгөөд за энэ маань гэхдээ нэг юутай шүү ялгаатай. Одоо бусад сүлжээний бизнес шиг ийм одоо өндөр цаал хэрэгэм одоо тэгтэн үеэс тийм урамшуулал байхгүй. Зөвхөн хоёрын төрлийн урамшууллаар бид нар одоо энэ токеныг цуглуулах буюу нөгөө талаараа урамшууллынхаа 50%-аар нь одоо биткойныг бас ингэж одоо баг-багаар бутгаагаар цуглуулах боломжтой болж байгаа гэсэн. Тэгэхээр бид нарт бол одоо нэг ер нь бол танихгүй мэдгүй байхгүй шүү дээ. Бид нар ч одоо ингэж зөндөө олон одоо хүмүүс таньдаг мэддэг болчлаа. Ядаж энэ хүмүүсээ
OneCoin одоо орсон. Би бол бодсоо OneCoin орсон багийнхаа хүмүүст энэ арилжааны бизнесийг санал болгох хэрэгтэй юм байна. Энэ хүмүүсийг одоо сургах хэрэгтэй юм байна тийм ээ. Одоо яг диш шекер талбар гэж нэг диш шекер гэж бид нар сурж байгаа бараг сурсан ер нь бол ихэнх нь. Гэхдээ тэр сайтнаас бид нар юм өдөр бүр юм бодлож авч чадахгүй байгаа шүү дээ. Тэгэхээр бидний эзэн зорилго бол диш шекер сайтаас юм бодлож авах биш те. Бид нар хамгийн анх OneCoin компани зоо судалж авахдаа бирж арилжаа дээрээс хашийн зөрүүн дээрээс өндөр ашиг олно гэж орсон. Тэгвэл өнөөдөр бирж маань хаяанд ирсэн байна. Дээрээс нь энэ биржийг харин ч бүр хойшлох тусам бид нар баярлах хэрэгтэй байгаа байхгүй. Яагаад гэвэл бид нарт сурах маш том боломжуудыг олгож чинь компани. Дээрээс нь тэрийг арилжаалсны хажуугаар одоо биднэрт ийм том гоё шинэ одоо ийм амарчилсан, хялбарчилсан ийм сайтыг одоо хүмүүсээс зохиогоод ингээд нэгсэн одоо бэлэг болгоцсон байна шүү дээ. Тэгэхээр энэ дээр бид нар хэдийн ажиллаж чадна, хэдийн хүмүүс одоо бүргэж чадна. Тэр чинээрээ одоо энэ смарт трейд буюу энэ софтвер маань өөрөө одоо олон хүмүүс хэрэглэгдэх тусам бидний одоо худалдаж авсан токен маань бас үнд өсөх ийм боломжтой гэсэн. За тэгэхээр энэ дээр нэг ийм экспогийн зураг байгаа л да. За тэгэхээр Smart Trade Coin гэдэг энэ компани маань өөрөө одоо олон улсын блокчейний буюу одоо криптоалютын том ийм семинар хурлуудад ингэж оролцдог юм байлээ. Тэгээд оролцоод тэр програмаа танилцуулдаг. Дээрээс нь одоо тэр Smart Trade Coin-ийнхоо одоо нөгөө алсын одоо зорилго төслийг бас танилцуулт юм байлээ энүүгээрээ. За тэгээд ерөнхийдөө Smart Trade токенны тухай би одоо ингэ яриад шүү дээ. Тэгээ яагаад бид нар энэ токеныг худалдаж авах ёстой вэ гэхээр ерөөсөө алсын зорилготой нөгөө нэг арилжааны биржээр софтверийг ажилуулахын тулд тэрийг бид нар эзэмшиж худалдаж авахын тулд тэр софтыг маань энэ Smart Trade токеноор зарах болчиход байгаа байхгүй юу? Гол нь тийм учраас бид нар энэ токеныг цуглуулах хэрэгтэй болчиход байгаа. Тэгээ энийг бас аюултай ойлгоорой. За тэгээд анх бол одоо энэ токен нийтэд зарлагдж байхдаа ICO нээсэн үед ICO нээсэн байхад зарлагдж байхдаа $10 багцад 290 токен иржсэн байгаа байхгүй юу? $10 гэж. За тэгээд $10-оос $50,000 хүртэлгийн багцтай. За тэгтэл одоо энэ бол одоо өнгөрсөн. За та нар сайн хараад $10 багцад 290 токен иржсэн байгаа шүү дээ. $100-ыг болохоор 2900. Тэгтэл одоо яг одоо $10 багцад 45 токен ирж байгаа. За $100 багцад 445 токен. За энэ маань болохоор яаж ийм вэ гэхээр энэ яг ялгаагүй нөгөө OneCoin ингээд үнд ороод ингээд өндөрлөөр ингээд үнд ороод ингээд яваад байгаа шүү дээ. Яг үүнтэй адилхан. Тэгтэл OneCoin зоосог үнд оруулж идэг нөгөө гол хүчин зүйл маань бол нөгөө near dish shaker сайт маань ажиллаад байгаа учраас тэрийг ингээд үнд ороод үүний тогтвортой байлгаад байгаа. Яг үүнтэй адилхан энэ Smart Trade токен яагаад ингээд одоо үнэ өсөөд ингээд одоо юу багасаад шүү дээ. Эрх тоон багасаад байгаа гэвэл нөгөө ард одоо гол ажиллаж байгаа гол төсөл буюу софтвер нөгөө програм маань өөрөө ажиллаж байгаа байхгүй яг одоо ажиллаж ин дээрээс нь дэлхийд бараг 30,000 хүн энэ програмыг ашиглаа явж байгаа. Өдөр ирэх тусам энэ тоон нэмэгдэж байгаа энэ програмыг ашиглаж байгаа хүмүүс хин ч гэсэн 5-6 дэлгэсний цаана ингээд 24 цаг нүдэ болоод суух хүсэхгүй шүү дээ. Тэд нар чинь бүх юм нэг дэлгэцэн дээр ингээд байршуулчаад өөрснөө амраад ингээд суучрах хүсэн тийм ээ. Тэгвэл компани бол энийг аягүй сайхан одоо энэ боломжийг олж харсан байна. Тэгээд энэ Smart Trade Coin гэдэг компани одоо хүмүүсд эргэлт одоо маш их байгаа. Хүмүүсийн хэрэгцээ бол одоо илүү их цагийг хөнгөвчлсөн, илүү их ажлыг хөнгөвчлсөн ийм зүйл хэрэгтэй байна гэд тэр програмыг бол зохиосон байгаа байхгүй юу? За тэгэхээр энэ токенуудыг бид нар 10 сарын 15 хүртэл одоо энэ хашаар цуглуулна. За эндээс тэр 10 сарын 15-наас хойш бол бас магадгүй нөгөө софт маань илүү ингээд зарагдаад байгаа шүү дээ. Одоогоор зарагдаад ажиллаад байгаа. Бүр одоо баг токен хэрэг байна. Тэгээ бол яг эцсийн дүнд нь арилжаа гэдэг бол биднэрт хэрэгтэй юм байна гэдгийг аягуулсан ойлгох хэрэгтэй. Энэ маань өөрөө арилжааны сайт байгаа шүү. За тэгээд ингэж байна. За би програм хангамжийг хэрхэн ашиглах вэ гэж. За ер нь бол арбитражны бирж арилжаа гэдэг маань бол бас биднэрт бол бид нар бас нөгөө сая төрсөн дээр ахилсан шүү дээ. Криптоалютч бай, энгийн одоо нөгөө уламжлалт хувьцааны бизнес ч бай бид нар бүх юмыг 100% баталгаатай одоо эрсдэлгүй найдвартай гэж бол яаж огтооч болдгоо байна. Энэ нөгөө дэлхийн зах зээлийн нөгөө бүр том одоо хөрөнгө оруулагчдын одоо тийм зарчим байдаг юм байна л да. Гэтэл энэ арбитражны бирж болохоор энэ дээр 100% баталгаатай ашиг гэсэн байгаа байхгүй юу? Яагаад энэ дээр таны оруулсан хөрөнгө оруулалтын 5-аас 10% 100% баталгаатай ашиг гэдэг энэ бирж дээрээ ингээд ашиг зарж баталгаа өгöd байгаа юм байх тэр чинь нөгөө
Энэ биржийн чинь ажлыг хүн хийхгүй робот буюу хиймэл оюун ухаан энэ нөгөө нэг арилжааг маань хийх байгаа байхгүй юу? Та өөрөө дүн шинжилгээгээ гаргаад биржүүдэд зөв сонгоод тийм ээ нөгөө хослолынхаа койнуудыг зөв сонгочих юм бол тэр арилжааны ажлыг та биш програм одоо нөгөө робот хийж байгаа байхгүй юу? Тийм учраас бид нар бол арбитражныхаа биржээр 100% баталгааг ингэж ашигаас бол ингэж өгнө гэж байгаа. Мэдээж хэрэг бол буруу зөрүү таамаг гаргах ч юм уу иймэрхүү байх юм бол бас тэр бол биднээс шалтгаалсан байлээ. Тийм болохоор биржийн ажлыг аюулсаа сурах хэрэгтэй. За тэгээд энэ дээр бол яг програмын хангамж софтвер буюу програм хангамжийн төлөвлөгөө гэсэн байна л да. Ерөнхийдөө одоо бол хамгийн том 20 арилжаан дээр бол худалдаа хийдэг. За тэгээд арбитрийн арилжаа гэдэг энэ дээр бол 100 гаруй одоо криптов валют дотор хослол хийж ажиллаж байгаа. Энэ бирж маань өөрөө за тэгээд олон улсын биржүүдийг бол ингээд нэгтгэсэн байж шүү дээ. Одоо ингээд бид нар тэндээс одоо зүгээр сонголт тэгээд ингээд товшил хийж байгаа шүү дээ. Зөвхөн ингээд сонгоод явчихна гэсэн. Тэгээд маш хурдан одоо ийм ажиллаж байгаа. За тэгээд ерөнхийдөө энэ дахин цэнэглэг үгүй. Энэ нөгөө индикатор гэдэг бас байгаа байхгүй юу? Индикатортай өөрөө энэ маань индикатор гэдэг нь болохоор нөгөө одоо бидний робот хийвэл оюун маань бид нар санал болгож штэ. Одоо та энэ дээр ингээд юугаа тавиа. Энэ coin ингэж хямдарч ийн. Одоо энийг авах юм бол энэ чинь энэ дээр ингэж өснө. Тэгвэл тэндээс тийм ашиг олно гэдэг санал тэр сигнал дохоо манай одоо энэ програмын одоо робот буюу оюун ухаан маань бид нарт санал болгох нь штэ. Бид нар тэгэхээр 100% энэ дээр арилж байсан ч болно өөрснөө гараараа механикаар автоматар гэж тусалсан байдлаар бас хийж болно гэдэг юм надад. За тэгээд яг эндээс бол ямар ч байсан нэг хоёр том ашиг бол би бол олно гэж харж байгаа. Ер нь бол биткойн буюу энэ смарт койн цуглуулна. За биткойн цуглуулах нь ямар ашигтай байдгийг хүн бүхэн мэдж байгаа. Жишээлх юм бол смарт токеныг худалдаж авахд бол биткойн юм уу эфирмээр авч байгаа байхгүй юу? Тэгэхээр чин зэрэг ингээд нөгөө криптов валютууд чинь хоорондоо ингээд уялдаа авчиж байгаа байхгүй юу ерөөсөө тий. Тэрийг авах юм бол тэрүүгээр, энийг авах юм бол энүүгээр тий. Магадгүй яванда тийм хүн бүхэн юм болно. Одоо ингээд би жишээлх юм бол маш их хүмүүс үнцэнтэй хүн болоо гэж бодъё л та. Тий одоо ингээд би маш их гоё мэдээлэл хүмүүст хүргэж байдаг юм уу? Нэг бол юм гоё бяцлал хийдэг ч юм уу? Одоо ямар ч гэдэг нэг одоо лайф коуч ч юм уу тий хүн юм хэрэгтэй юм хүргдэг хүн байгаад төлбөрөө юугаар хийх вэ гэх юм бол би криптов валютаар нэг заарч штэ. Биткойн ч юм уу өөрт байгаа төрүүлж байгаа хэмжээгээр заа тий биткойн, эфирм, OneCoin, смарт койн гэдэг ингээд заачдаг. Тэнгүүд хүмүүс надад мөнгө бариад ингээд төгрөг бариад ирнэ штэ тий. Төгрөгөөрөө би ингээд үйлчлэгээ авъя гэхээр зэрэг би ингээд уучлаарай би төгрөгөөр үйлчлэгээ хийхгүй би хүн койноор хийнэ гэчингүүт нөгөө хүн чинь альч койн байхгүй байх юм бол тэр хүн за энэ хүнийг би сургалтыг авахын тулд би аль нэгэн койныг авах хэрэгтэй юм байна гэж үзээд тэр койныг одоо смарт ч байна уу тий OneCoin ч байна уу одоо биткойн ч байна уу худалдаж авч явах үед одоо ялгаагүй тэр койны хайр цаанаа өсөж гинэ гэдэг чинь миний эзэмшиж байгаа зоосны хайр өсөд байгаа гэсэн үг байхгүй юу? Тэгэхээр зэрэг энэ компаниуд яагаад одоо компани болгон токен зарлаад байгаа. Яагаад компани болгон ICO зарлаад байгаа тий? Энд чинь бүр цаанаа нарийн учиртай. Бидний ерөөсөө ирээдүйд алхаж байгаа үнцэг өрөөсөө л криптор. Одоо бид нар ухрах замгүй гэсэн үг байхгүй нэг өсөндөө. Ухрах замгүй. Ухрах юм бол бид нар насан туршдаа харамсна. Яагаад ийм том хаалгаар орчоо буцаа гараа авчихсан бэ тий? Бид нар хүүхдүүдтэй юу гэж хэлэх юм? Ээж наадах чи мэддэг лээсэн шүү дээ. Уг нь наадах чи намайг байхад ярьдаг лээсэн шүү дээ. Яаж би аваагүй ойлгоогүй л болохоос биш гээл. Тэгэл хүүхдүүд маань чичлээ ш. Та тэр үед яагаад энийг ойлгоогүй юм бэ? Одоо хараа та бүх юм криптов байлаа. Хаана байгаа таны дээр цаасан мөнгө чинь хаана байгаа тэр 20 мянга чинь байхгүй шүү дээ. Тэр үед бидний цаасан мөнгө одоо магадгүй музейд тавигдчих ч юм уу тий. За арайч музейд тавигдах хэмжээний цаг хугацааг бид нар туулахгүй. Гэхдээ ер нь л бол хайшил маш онцгсон нөгөө биткойн маань 150 мянга 200 мянган доллар хүрчихсэн. Нөгөө OneCoin маань одоо хэдэн ч евро байдаг тий. Ингэсэн одоо ийм нийгэм рүү ингэ явж байгаа гэдгийг өөрөөсөө алхам тутамдаа бид нар бодох ёстой. Тийм болохоор ганцхан одоо нэг юмны төлөө яриад байж болохгүй маа гэдгийг би аягуулсаа ойлгосон. Одоо миний 90 тойронд байгаа хүмүүс бол намайг мэдчихэж байгаа тий. Алтайг шинтер бол намайг одоо өөр юм ярьлаа гэж би чи хүмүүсийг зэмлдэг тэгээд та нар яахаараа дандаа өөр юм ярьж байгаа OneCoin бол яриач мараач би хэлдэг байсан буруу юм байна. Миний буруу юм байна. Би хожуу ойлгож энийг гэтэл өнөөдөр хүмүүс намайг ганцхан OneCoin яриад явж байхад миний найзууд биткойн, эфирм гэдээ явж байхад өнөөдөр тэд нар надаас 3-4 шат төрүүлээд авчихсан явж байгаа байхгүй юу? Дансандаа аль хэдийн 2-3 биткойн цуглуулсан. Тэдэн 10 эфирмтэй. Тэгэхэд би яасан нөгөө нэг ганцхан OneCoin гэдэг ингэ явж исэн чинь
юучгүй биткойнчгүй эзэрэмчгүй хоцорсон. Гэхдээ одоо бол би харин яг нөгөө цагийн цагтаа явж ингээд бас баярлж байгаа. Smart Trade одоо энэ софтвер буюу энэ програм маань одоо бас биднэрт том боломжийг олгож байгаа. Арилжааны бизнес руу гүйл тавих, алхах ингээд тэгэхээр зэрэг энийг бид нар сурах хэрэгтэй юм байна. За тэгээ ярил нарийн зөндөө байгаа л да. Одоо энэ жишээлбэл network marketing систем энэ гэсэн байна тийм. Мэдээж урамшуулалгүй ашиггүй бизнес гэж хааж явахгүй. Ямар ч урамшуул ашиггүй бол бид нар энэ зогсоод хэрэггүй шүү дээ. Зүгээр л энэ дангуугаа дэлгүүр дээрээ ч юм уу амар нэгэн байдлаар зогсож явах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг урамшуулал ашиг буюу network marketing-ийн тухай бас сонсох хүсвэл дараад нь бас сонсож болно. Ер нь бол за тэгээд энэ smart trade-ийг бол биднээс одоо энэ coin-ыг application одоо компьютер, ноутбук, лаптоп одоо бүх зүйлээс оруулсан утсан дээр хүртэл одоо суудаг application байгаа. За тэгээд биткойн буюу одоо эзэрмаар хөрөнгө оруулалт хийнэ. Тэгээд та нараа одоо яарчлаарай гэсэн байна шүү дээ. За ямар ч зүйл нэг smart trade coin-ийн тухайн тодорхой ойлголт өгөхийг хичээлээ. Тэгээд ойлгомжтой байна уу? Ер нь асуух юм байна уу? За би яаж хичээсэн арга би бас танад маш их баярлалаа. Ингээд бусад төрлийн одоо манай Монголд 13,000 ван coin зоос эзэмшиж байдаг. Тэртээ ойлгох эзэмшдэг бараг 100-аад хүн байдаг аахгүй. Тэгвэл энэ олон хүмүүс дундаас ингээд энэ надад хэрэгтэй юм байна. Арилжааны бизнес надад чухал юм байна гэдэг ингээд одоо тэрийг ойлгоод ингээд хүрэлцэн ирсэн танад бас маш их баярлалаа. Тэгээд одоо асуух зүйлүүдээ бэлдээд асуугаарай. Эндээс асуумаарай.